улс төрийн зөвлөлтөнд Монгол улсын ерөнхийлөгчид 2 жил хийжлээ. Төр нийгмийн одоо бас зөвлөлтөнд болж байгаа сайн муу ажилласны нь бол ард түмэнд өгөнж байгаа баг. Гэхдээ ийм одоо хүн бол альва асуудалд нэг л зарчмыг барьж ажилдаг. Асуудал болгонд зарчим байр суурь нь өөрчлөгддөггүй. Ингэж одоо ажиллах хэвээр. Дөнгөж одоо сая хэдэн минутын өмнө энэ дан дээр давхар дээр тайлах хуулийг ерөнхийлөгч одоо зөв зөвтэй хууль 2016 оноос хэрэгжүүлэхээр оруулж ирсэн. Сайхан одоо зүйл байсан. Гэтэл энийг ардын нам 2014 он болгоод энэ хуулийг одоо ингээд завхруулчихсан гэж ярьж байгаа. Тэгтэл ерөнхийлөгч өнөөдрийн болж байгаа асуудал дээр мөн энэ байр суурь зарчмаа бариад Улсын хурлын гишүүн хүн энэ үйлдвэр худалдааны сайдаар байж болохгүй. Дахин одоо зөвшөлцөө гэсэн ийм одоо байр суурь илэрхийлсэн байгаа. Гэтэл та болох төр энэ өнөөдрийн илэрхийлсэн байр суурийг хүлээж авахгүй энэ одоо муухай байр суурь өчигдөр илэрхийлж байсан байр суурийн бол тэр сайн сайхан байр суурь байсан гэж ингэж одоо өөрийнхөө оруулсан асуудалд тааруулж асуудлыг одоо тайлбарладаг энэ байдлаа бол болох хэрэгтэй. Ерөнхий сайд хүн бол нэг зарчимтай одоо ажиллах хэвээр. Өнөөдөр харин би нэг зүйлд баярлж байна. Манай ерөнхий сайд инкулдарга одоо өмнө засгийн газарт чинь бид нэр одоо ингээд зөндөө олоола их хурлын гишүүн байсан биз дээ гэж. Та чи өнгөрсөн 2 жилийн туршид дандаа өмнө засгийн газар гэж ярьсан хүн шүү дээ. Өмнө засгийн газарт би таныг байгаагүй гэж боддог шүү дээ. 2 жил би таны наад судал дээрээсээ ярьж байгааг чинь сонсоод энэ хүн ер нь өнгөрсөн засгийн газарт өмнө засгийн газарт байгаагүй юм байна гэж ийм их хэл өмнөшлтэй болчиход байгаа шүү дээ. Та бүтэн 2 жил өмнөх засгийн газар гэж муу мухагаар нь ярьчаад өнөөдөр инкулдарга та хоёр чинь нэг кабинетэд сууж байсан гэдээ ингээд ярих юм. Ингээд одоо байр суурэ өөрчилж байх явдал бол төрийн том хүнд зөхөхгүй. Та цаашдаа одоо бас энэ өөрийнхөө холбордог энэ байр суурэ өөрчилдөг энэ байдлаа бол засаасаа гэж би танд таны өмнө ерөнхий сайд байсан хүний хувьд зөвлөж байна. Өнөөдөр энэ Улсын их хурлын үйл ажиллагаа ер нь юу болж байна? Хугацааг завсарлаг авдаг байсан олон короо төрж байгаа 5 хоногийн завсарлаг та болсон. Одоо өнөөдөр бүр завсарлаг авах эрхгүй болсон. Монголын ард түмний 40% саналыг автсан Монгол ардын нам өнөөдөр парламентод завсарлагч авах эрхгүй боллоо. Тэгээд цаг хугацаатай асуудал болохоор завсарлаг авч болдгоо гэж их хурл даргалаач тэгж айлтгах юм. Тийм дэг хаанаа юм. Тэгвэл өнөөдөр 30 хоногийн дотор шийдвэрлэх ёстой асуудлыг чинь өнөөдөр завсарлага авахд дараагийн 7 хоногт шийдэхэд өргөн барьснасаа хойш 14 хоногийн дараа шийдэгдэж байгаа хэрэг. Гэхдээ тэгвэл 7 хоногийн хугацаатай асуудал өнөөдөр 15 дахь хоног дээр хагасар болчиход байхад яагаад энэ хугацааны зашмаа баримтлахгүй байгаа юм бэ? Ингиж одоо их хурлын үйл ажиллагаанд өөрийнхөө үзэл бодлоор ингэж хандаж ингэж удирдах бол таарахгүй. Улсын хурлын үйл ажиллагаа ямар явагдаж байгааг Монголын ард түмэн харж байгаа. Би бол ичиж байгаа юм. Монголын ард түмэн өнөөдөр Монголын төр үнэхээр одоо дампуурчээ. Өнөө өглөөний болсон байдлаас бол би одоо ичиж байна. Яагаад сөрөг хүчнийгаа сонсоод хэлцэх асуудал дээр оруулахгүйгаа яриад ингэж явчих болтгүй. Улсын хурлын үйл ажиллагаа ийм болж байгаа явдал бол улсын хурл хяналт тавих чадвараа алдсантай холбоотой. Энэ нь юутай холбоотой гэхээр улсын их хурлын 17 гишүүн засгийн газар сууж байгаатай холбоотой. Ингээд засгийн газартаа хөтлөгдсөн хууль тогтоох дээд байгууллага болж үндсэн хуулийн зарчим алдагдчих байна. Тэгээд энэ алдаатай байдлаа засаач ээ. Залруулаач ээ гэд ард түмэн олон түмэн санал байдлаа илэрхийлэхэр зэрэг тэр судалгаа хамаагүй. Ард түмний санал бодол хамаагүй гэж бид ард түмний санал бодлыг авахгүй сонсохгүй их яваад байвал ард түмэн бас дүнгээ нэг тавих цаг болох байх шүү. Дөхөж байгаа байх шүү.